За, та бүхэндээ зун болдог байх гэдэг дууны энэ дээр наадам дуусдаг байх гэсэн дууны үг болгож бичээд анхныхаа одоо Proudly cover дуугаар ая дууны цэнхэр хадааг өргөн барья. Намрын сар нь эхлээд налайч байдаг буян юм даа. Наадам 100 жил гэж явсаар нэлээд хэдэн цаас үрлээ хөө. Баруун аймгийн сумдыг нь бэтэрч явсаар банди боллоо хөө. Зүүн аймгийн 100 жилийг хэсэж явсаар зун дуусчихлаа. Иргэд нутгийн зонолныг ирээд буцгаж наадам болдог байх. Ижил малгай хослуул гэж дин наадам өргөн болдог байх. 7 сар чинь дуусаад дараа сар нь эхэллээ шүү хөө. Дэнж биш данс хотойсон дэндүү урт сарууд дуусах нь уу? Дэлгэр зуны улирал чинь дээл бүсэн малгай да. Дэндүү их харлаж борсноо эргэж ирээд та мэднэ байх. Иргэд нутгийн зонолныг ирээд буцгаж наадам болдог байх. Ижил малгай хослуул гэж энэ наадам өргөн болдог байх. За, танд таалагдсан бол лайк, share, баярлалаа.